Zayırın edin alın olsun bölüden sandı hamtırğas örzan bakıkuldi. Bana ol sordun hayır çoğda bölüden sandı hamtırat. Mongol olsun edin zası avurdu asın emti uğukte. Hayırımın gaysın onduçı gısın delhin edin sen hamırlığın uydu olul alın olsun bölüden sandı hamtırat. Edin zası avurdu asın. Zayın dene hayır gorun asuldu ağa. Çoğuca saydas. Энэ одоо татврын өөрчлөлт болвол болж байна. Тухайлбал зарим нэг тамхи архитектурыг болвол дэмжиж байгаа. За зарим нэг тансаг хэрэглээний машины татварч гэсэн дэмжиж байгааг болвол дэмжиж байгаа. Гэхдээ энэ орлого багатай хүмүүс байгаа. Орлого багатай дунд орлоготой хүмүүс ер нь одоо энэ орлогын татвар ер нь хэр нөлөөлж байна. Энэ талаар ямар нэг судалгаа байна уу? За мөн аж ахуйн нэгжлэр одоо яаж нөлөөлөх юм бэ? Ер нь одоо манай улсын нийт аж ахуйн нэгжийн 90 гаруй хувь нь бол жижиг аж ахуйн нэгж байгаа. Ялангуяа хөнгөн үйлдвэр, хүнсний үйлдвэрийн чиглэлд бол ашиг багатай, орлого багатай, олон хүн ажилладаг ажлын байртай ийм үйлдвэрүүдээр бол тэр нийгмийн татлын шимтгэл, орлогын татвар ер нь хэр нөлөөлдөг юм бэ? Энэ талар гарсан тодорхой тооцоогүйсэн нэг асуулт байна. За хоёр дахь нь бол тэтгэвэр. Тэтгэвэр дээр бол одоо хүмүүс бол янз бүрээр ойлгож байгаа л да. 68 онд анхудаа тогтоож байсан юм байна. 60-аас 55 нас гэдэг. Энэ дэр одоо орлого зарлагын тооцоо бол сайн хийсэн юм байна л да. Гэхдээ дэлхийн хандлагын жишг ямар төвшөнд байна нэр нь? Гэсэн юм нэ хоёр асуулт байна. Баярлалаа. За би зочин танилцуулахын улсын хурлын гишүүн мөнгө цэцгийн урилгаар Дорногов аймгийн Айрг сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт, сайн сайхны хүсээрөө. За хариулъя. Чойжсрын сайд хариулах уу? Татвар тэтгэврийн нас хоёрын тухай асуусан. Татврын чойжсрын сайд хариулъя. Бадлагын гишүүн ээ. Олон улсын валютын сантаа хэлцэр бол тийм амаргүй явсан, хүнд нөхцөлд явсан. Нийт анх бол хэлцээр эхлэхэд бол 34-35 орчим шаардлага тавьж исэн. Хэлцээрийн дүнд энэ шаардлагуудын нэг тал орчим хувийг нь бол одоо тохиролцож болиулж чадсан. Үлдэж байгаа энэ валютын сантай үлдэж байгаа нэг 1600 орчим шаардлага нь орж ирж байгаа. Татврын орлого талда юу төсвийн орлого талда 7 төрлийн татврыг өөрчлөх, хувь хэмжээг өөрчлөх, зарлага талд 8 арга хэмжээ, нэг батлагдсан хуулийг одоо эргэж хойшлуулах, үйлчлэгийг хойшлуулах ийм арга хэмжээ. Татврыг тооцохдоо хүн амын дундаж давхарх болон дундажаас доош давхархад бол огт нөлөөлөхгүй байх энэ одоо зарчмыг баримталсан. Хүн амын орлого алам татвар жишээлээ өөрчлөх юм бол нийт хүн амын цалин авж байгаа нийгмийн татгалын шинтгэл төлж байгаа нийт хүмүүсийн 96.3% нь бол сая 500 мянган төгрөгнөөс доош татвар төлж байгаа. А сая 500 мянган төгрөгнөөс дээш цалинтай хүмүүс нь бол нэг 3.4% л хамааралтай юм байна. Бусад татварууд мөн ялгаагүй юм байна. Энэ автомашины онцгой алуун татврыг та бүхэн мэдж байгаа бол 4500 сантиметр куб хүртэл 4.5 литр хүртлээ. Одоо 3-15% нэмэгдэж байгаа. Жишээлбэл Land Cruiser 200 GX 325 сая төгрөгөөр шинэ Land GX 200 V6 нь бол 325 сая төгрөгөөр нэмэгдэж байгаа. Prius машины шинэ Prius машины татвар бол 25 сая төгрөгөөр нэмэгдэв. Гэхмэд аль болох Ард түмний урлаг амжирганд баг нөлөөлгөөс энэ тооцоолыг л хийж оруулж ирсэн ийм бодлого барьсан. За энэ тэтгэврийн насны тухайд бол эрэгтэй хүмүүсийн тэтгэврийн насыг 2027 он хүртэл одоо жил 6 сараар нэмэгдүүлээд явах ийм бодлого барьж байгаа. 2027 онд одоо эрэгтэй хүн 65 настай тэтгэврт гарах. Эмэгтэй хүн бол 2037 онд 20 жилийн дараа одоо 65 настай тэтгэврт гарна. Зүгээр энэ 2018 оноос хэрэгжиж эхэлнэ. 2018 оны 2 сард тэтгэврт гарах байстай байсан хүн 2018 оны 8 сард тэтгэврт гарна гэж ингээл ойлгочиход болж байгаа. Эдийн засгийн юм хүндрэлтэй юм нөхцөлд бол ийм арга хэмжээ авч хэрэгжүүлэхээ сондоо аргагүй учраас засгийн газар одоо оруулж ирсэн гэдэг танд учирлаж тайлбарлая. Тэтгэвэр дээр нэмж хариулах уу номтой 2 сайд? За номтой 2 сайд микрофоныг За бадлагын гишүүний асуултанд хариулъя. Тэтгэврийн шинэчлэл олон улсын чиг хандлагын талаар асууж байна. Энэ талаар бас нэлээд судлаа. Ялангуяа 1990 он төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн тогтолцоотой байсан
улс орнууд эдийн засгийн бодлогын хувьд тэтгэврийн шинжилгээг яаж хийсэн байдлаар саяны чуулганы завсарлаганаар бас бид нэр газар дээр нь очиж нэлээд судалгаа хийж ажлын хэсэг болвол ажилласан нийгмийн бодлогын банк орооны гишүүдийн төлөөлөлөөс бас ороод ер нь чиг хандлага болвол тэтгэврийн насыг болвол хаач нэмжээ шатлалтаа нэмжээ энэ жилд болвол нэг 3-аас 6 сараар нэмэх байдлаар жишээлбэл латав улс болвол яг ийм загвараар явж байгаа за энэний хажуугаар тэтгэврийн насыг хуульчилж тогтоохын хажуугаар тухайн тогтоосон наснаас хойш тэтгэврт гарвал тэтгэр нь өндрөр тогтоогддог байх ийм эрх зүйн зохицуултыг бас хийж өгч байна. Өөрөөр хэлбэл тухайн одоо тэтгэр тогтоологчийн санхүү эдийн засгийн сонирхлыг өдөөж өгөх замаар илүү урт удаа хугацаанд эдийн засгийн идэвхтэй байх тэр эрх зүйн орчныг бол бүрдүүлж өгч. За хоёр дахь томоохон шинжилгээний үүгээр төрөөс зохицуултаа албан журмын тэтгэврийн тогтолцооноос гадна хувийн тэтгэврийн сангийн эрх зүйн орчныг бол хийж. А энэ тал дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам ажлын хэсэг гаргасан. Энэ амжуул энэ хаврын чуулганаар за хууль тогтоомжинд тухай хуулийн дагуу бас нэлээ хилцүүлгээ зохион байгуулна. Нэмж бас судалгаа хийх шаардлагатай. Тэгээ ер нь энэ туу удахгүй энэ жилдээ багтаад хувийн тэтгэврийн сангийн эрх зүйн орчныг засгийн газар хэлцээд улсын хурлд өргөн барихаар төлөвлөд ажиллаж байна.